Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ, ярилцсан хөтөлбөр шин дугаараа хүргэж байна. Өнөөдөр бид 3 зочинтой ярилцсанаа. Эхний зочин Улсын их хурлын гишүүн, Улсын их хурлын хүний эрхийн дэд хорооны дарга Эрдэнэ Олд тантай ярилцахад бэлэн боллоо. За сайн байна уу? Өглөө нэмдэргье. За баярлалаа. За энэ 7 хоногт та болон хэсэг гишүүд хүний эрхийн асуудлаар Улсын их хурл дээр хэвлэлт мэдээлэл өгч харсан. За нэг талаасаа ингээ харахаар замын шугам тэмдэглэгээ гарцны асуудал яриад энэ нэг нийслэлийн асуудал шиг харагдаж байгаа мэт боловч нөгөө талд нь Эрдэнэт хүний амь ялангуяа бага насны хүүхдүүд их одоо юу гэдэг амь насаа алдаад эрсдэл учраад байгаа болохоор Улсын их хурлын асуудлыг анхааран авч мэдээлэл хийж гинэ гэж үзэж болох уу? Тэглэг байх уу? Тэр Монгол улсын үндсэн хуулиндаа бол бид монгол хүн амьд явах хэрэгтэй. Энэ бол одоо үндсэн эрх юм шүү дээ. Хоёрдугаарт эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрэгтэй гэж тунхагласан байна. Тэр улсын их хурл бол хууль тогтоох үйл ажиллагаанаас гадна бас хууль маань хэрхэн хэрэгжиж байна вэ гэдэг дээр хяналт тавих үндсэн үүрэгтэй байдаг. Баталсан хууль маань амьдрал дээр үр өгөөжтэй байна уугүй юу гэдэг бол улсын их хурлын нэг том одоо хяналтын чиглэл юм л да. За энэ дотроос хүний эрхийн дэд хорооны одоо үйл ажиллагаа бол хүний эрхийн зөрчил дээр жижиг том гэлтгүү бүх асуудал дээр нь тодорхой хэмжээр одоо ингээд дүн шинжилгээ хийж яадаг. Хүний эрх зөрчигдсөн асуудал дээр нь ч гэсэн одоо холбогдох байгууллагууд руу шаардлага тавьж яадаг. За энийг зөрчихгүй төлөө дахиад хууль эрх зүйн ямар одоо боломж гарцууд байна уу гэдэг дээр байнгын судалгаа хийж яадаг. Шийдвэрээ боловсруулж яадаг байгууллага л да. За танд нэг хэдэн тоо хэлэхэд. За Монгол улсын маань нийслэл Улаанбаатар хот бол 1007 гарцтай. Одоо нийт замын маань одоо бүхэл бүтэн хотын хэмжээгээр ярьж шүү дээ тийм ээ. Тэрнээс нэг 800-аад нь бол гэрлэн дохоогүй буюу зохицуулалтгүй гарц байгаа юм. Зөвхөн цагаан шугамдаа найдаад орчихсон байна тийм. Хөндлөн цагаан шугамдаа найдаад машин тэрэг харж байгаа л ингээл явах тухай ойлголт. За нэг 1007-оос нэг 800-аад нь ихлээр цаана болох юм бол үлдэж байгаа нь бол яг нэг зохицуулалттай буюу нөгөө нэг гэрлэн дохоотой гарцууд байна. За Улаанбаатар хотод маань 179 одоо уулзвар байгаа юм. Одоо нөгөө дөрвөн замын уулзварч тийм үү те огтлцож байгаа юм уулзврууд байгаа юм. Дүн шинжилгээг харж байгаа сүүлийн жилүүдэд гарцсан дээр мөргүүлсэн хэрэг юм тоо маш их байгаа. Эрдэнэт хүний амь нас эрсддэг. Хамгийн аимшигтай нь өглөөний 7 цаг яг хүүхдийн сургууль цуглах үе. Өдрийн одоо 13 цагийн орчим яг өдрийн ээлжийн хүүхдүүдийн сургууль тардаг бөгөөд ордог цаг. Ороо 17-оос 19 цагийн үе буюу ажил тарах үеэр осол гэмтлийн хэрэг маш их өндөр байгаа. Зөвхөн 24 оны статистикийг харахад улсын хэмжээгээр 900 гаруй хүүхэд буюу өдөрт 2-3 хүүхэд, бараг 3 хүүхэд тийм үү? Зам тээврийн осолд 2-3. Тий, зам тээврийн осолд өртсөн байгаа юм. Тэгэхээр энэ бол одоо ингээд нийтдээ шүү дээ. Одоо скутер унж агаад ч гэдэг юм уу, эсвэл хөдөөний замд ч гэдэг юм уу те улсын хэмжээгээр. За ингээд аваад үзэх юм бол энэ өөрөө хүний эрхийн том асуудал болчихлоо. Тийм учраас бид нар өнгөрсөн 2 сараас эхлүүлээд ажиллаад тээврийн цагдаагийн газартай, цагдаагийн ерөнхий газартай ажиллаад хамгийн их осол зөрчил гарч байгаа газруудын судалгааг хийлгэсэн. Өөрөөр хэлбэл тохиолдлууд гараад байна шүү дээ. За хаана хамгийн их осол гарч. За нэгдүгээрт нь болох юм бол энэ сонгоны хайрхан дүүргийн нутагт их болж байна. За би одоо яг зайшгүй одоо осол аваар өндөр гарч байгаа газруудыг хэлэхэд за энгийнээр ярьчих цэцэг төвийн уулзвар. Цэцэг төвийн одоо гарцсан дээр уулзвар одоо асуудал гарч байна. За ийм артын хойтлын нөгөө Чингис зочд буудлын гарцсан дээр их гарч байна ч тийм үү те. За дээрэс нь болох юм бол Skytel-ийн одоо хажуутлын замын тэмдэглэгээ одоо байгаад байгаа ч гэсэн нэг гүүрнээс машин хурдтай орж ирдэг тэн дээр осол аваар их гарч иж гэдэг юм уу те. Ингээд энэ судалгаануудыг хийсэн. За ингээд хаана нь ингээд нөхөн гарц хийх юм бэ? Хаана нь одоо гүүрэн гарц хийх юм бэ гэдэг дээр яг тэр одоо мэрэгжлийн байгууллагуудын судалгааг нь аваад за нийслэл болон зам тээврийн яам болон холбогдох газрууд руу ийм судалгаа байгаад байна. Энэ дээрээ та бүхэн ингээд зураг төслөө оруулаач гэдэг энэ одоо ажиллагааг явуулж байна л да. Нэг хэрэг гарчингууд л бүгдээрээ ингээд санаашраал дуйлын шууган болоод тэгээд мартчихдаг биш тийм үү? Та байнгын энэ дээр бол бид нар энэ хэрэг зөрчлийг бууруулах ажлыг хийх хэрэгтэй. Жишээлбэл Ярамгийн зам дээр ингээд нөхөн гарц хийхээс өмнө тэнд бол 7 хүн амь насаа алдчихсан гарц байхгүй. Нөхөн гарц хийсний дараагаар бол тэр эрсдэл өнгөрсөн жил багц болчихж байгаа байхгүй. Тэр өөрөөр хэлбэл ингээд энийг гол нь их хурл дээр яагаад бид нэг татаж авч байгаа вэ? Нэгдүгээр хүний эрхийн асуудал, амьд явах эрхийн асуудал. Нөгөө талаас их хурл бол төсөв баталдаг газар шүү дээ, тийм ээ. Тэр энэ чиглэлийн төсвүүдийг бүгдээрээ танахгүй байя гэж байгаа. Ингэснээрээ бид нар жилд хичнээн хүний эрдэнэт амь насыг аварч хамгаалж, эд хөрөнгө, тийм үү, эрүүл мэндийг нь бас хамгаалж болох гэдэг асуудал байгаа учраас улсын хурлдах хүний эрхийн дэд хорооноос энэ дээр бол бүр онцгой ач холбогдол өгж ажиллаж байгаа юм.
Энд гэхдээ яг бас энэ осол аварыг бууруулах ажил нь үндсэн ажлын чиг үүрэг болсон хүмүүс байхад заавал их хурлын хүний эрхийн дэд хороо оролцоод байгааг та бас юу гэж тайлбарлах вэ? Яг зөв асуулт асуулаа. Бид нар одоо ингэдэг юу гэдэг чинь дээ. За одоо их хурлаас гарч байгаа хууль журмууд маань одоо хууль маань одоо хүний эрхийн шаардлагад нийцсэн байна уу, хүний эрхийн мэдрэмжтэй байна уу гэдэг ажлаа хийх ёстой шүү дээ, тийм ээ. Нэгдүгээр хүний эрхтэр бол хүний эрхийн дэд хорон дээр маш их хүмүүсийн гомдол ирдэг. За одоо захимаарч болон цаасаарч болон маш их хүмүүсийн гомдол ирдэг. Гэхдээ бид яаж яах вэ гэхээр улсын хурал өөрөө баталсан хуулиндаа хяналт тавих үүрэгтэй учраас бас бүрэн эрхтэй учраас энэ гарч байгаа шийдвэрүүд маань амьдрал дээр хэр зэрэг хэрэгжиж гэн гэдэг дээр бол энэ бол бидний үндсэн функц ажлын нэг хэсэг гэсэн үг. Гэхдээ бид тэнцээ ямар төсвөөр, ямар хөрөнгөөр юу хийх шийдэхгүй бөгөөд та нар гарцаа авахгүй ийм ажлуудыг хийх юм байна шүү. Яг тэгэхээр манайх чинь хажуудаа одоо судалгааны хүрээлэнтэй шүү дээ. Парламент судалгааны хүрээлэн гэдээ байж байгаа. Ном дээр гэдэг доктороос ахалж байгаа тийм ээ. Тэгэхээр их хурл бол өөрөө давхар судалгааны энэ үйл ажиллагаа шийдвэртэйгээ хэр уялдаж байгаа гэдэг дээр бид нар ач холбогдлох хэрэгтэй. Тухайлбал сая 2 сарын 3-4-ний өдөр бид нар утааны сонсголгоо хийсэн тийм үү? Хит хитэн давхар хилцүүлэг хийсэн тийм үү. Уг нь утаагингууд одоо жишээлбэл үүдийн хот ч юм уу тий. За эмгэгийн асуудлыг нь эрүүл мэндийн яам ч юм уу. Эрчим хүчний яам ч юм уу. Байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн яам ч юм уу хариуцмаар байдаг. Гэтэл Монголд ямар нэг асуудал байгаад байгаа гэхээр нөгөө бодлогын уялдаанууд өөр байгаад байдаг. Тэр их хурл дээр яаж яах вэ гэхээр тэгвэл энийг яаж шийдвэр гаргах вэ? Бид их хурлын гишүүд үндсэн хууль дээр гараа тавьж байгаа тангараг өргөхдөө Монгол улсын ард түмнийхээ төлөө тийм үү нийтлэг эрх ашиг язгуур ашиг сонирхлын төлөө тангараг өргөсөн. Үндсэн хууль тангараг өргөсөн байхгүй. Тэр утгаараа үндсэн хуулийг хэлбэрэлтгүй хэрэгжүүлж биелүүлэх цэг болгон дээр бид нар цаг алдахгүй очиж ажиллаж явах хэрэгтэй гэсэн. Энэ нь засгийн ажил ч юм уу хотын ажлыг өмнөр нь аваад хийх биш. Гагцхүү тэр шийдвэр гаргалтын дээр бид нар бодлого босруулах төвшөнд дэмжлэг үзүүлж ажиллана л гэсэн зарчим явж байгаа. За ойлголоо. Саний тэгвэл зарим газруудад ослоовор их гараад байгаа уулзрууд дээр цагаан шугам дээр гэвлэн тохиогүй газар гарцсан дээр гэдэг ч юм уу харлаа үзлээ тоо статистикаа харчлаа мэдээлэл хийчлээ одоо юуг залруулж яаж хийх нь хэний ажил болоод байна. За зүйтэй. Тэгэхээр нэгдүгürt улсын хурлаас бол яг тодорхой байгууллагууд руу ийм шийдвэрүүдийг гаргаач гэсэн судалгаа бүхий чиглэл өгж байгаа. За энэ бол зөвхөн одоо ингээ хөрөнгө оруулалтын асуудал биш. За хаана гүрэн гарцууд их юм, нөхөн гарцууд их юм. Хаана хөдөлгөөнт одоо гар ажиллагаатай гэрэлэн тохио тавих юм. За дээрэс нь болох юм бол одоо энэ босрлын яам руу бид нар бас бичиг явуулж байгаа юм л да. Өөрөөр хэлбэл хүүхдүүдийн бас одоо энэ анхаарал болгоомжтой замаар зорчихтон зориулсан одоо тийм сургалтын хөтөлбөрүүдийг маш яаралтай их оруулаач ээ. Энд чи эрсдэл аягүй тодорхой байгаа шүү дээ. Хичээл орох цуглах цагаар хэрэг зөрчил их гараад байна. За мөн одоо эцэг эхчүүдтэй яаж хамтарч ажиллах вэ? Энд дээр босрлын яам тийм үү ч юм уу тий. За мөн дээрэс нь бас энэ согтуугаар жолоо барьж байгаа. Энэ бол эрүүгийн одоо хэрэг санкцтай байгаа. За нөгөө талаас нь иргэдийн донд маш их болоод байгаа зүйл бол тээврийн хэрэгсэл жолоодож явж байхдаа гар утсаараа оролтдог. Гин одоо нөгөө нэг сэрэмжгүйгээр биш. Энэ чинь одоо зориудаар оролдож шүү дээ чинь тийм биз дээ. Утсаараа ярьж байгаад гин тэрэг их үлдэх зөвхөн явган зорчигчийг бэртэх гэмтэх хамнаасанд нь халдах гэхээс гадна бас тээврийн хэрэгслүүд хоорондоо мөргөлдөх, бусдын эд хөрөнгө объектыг устгах ч гэдэм ийм зүйлүүд болоод байгаа байхгүй. Яаж юм гэхээр ер нь бол энэ тээврийн хэрэгсэл автомашин жолоодож явж байгаа хүмүүсийн хариуцлагын асуудал. Энэ чиглэлээр одоо ингээд санкцийн асуудлыг яах юм? Хариуцлагын асуудлыг яах юм гэдэг цогц асуудлууд байгаа. За дээрэс нь болох юм бол нөгөө AI систем гэж ярьдаг шүү дээ. Хиймэл оюун ухаанаар нөгөө гарцсан дээр хүмүүсээ мэдэрдэг, тохиолдол өгдөг гэдэргээд нэлээ олон энэ одоо хийх ажлуудын төлөвлөгөөнүүдийг бид нар аваад холбогдох газрууд руу өгж байгаа. Яагаад тэгэхээр жишээлбэл өнгөрсөн жил бид нар ингээд төсөө хэтрүүлчихлээ шүү дээ. Нөгөө төсөв батлагтаа ингээд алдагдaltaй төсөв баталчлаа шүү дээ. Тэнгүүд ерөнхийлөгч болохоор үгүй наатаха танаа алдагдaltaгүй төсөв батлаа гэж шүү дээ. Тэгээд буцаж төсөв оруулж ирэхдээ бүх хөрөнгө оруулалтыг 20% тандчихж шүү дээ. Жигт бүх газар. Тийм. Тэгэхээр одоо бид нар юу хийж байгаа вэ гэхээр нэгдүгээр энэ тохиолдол дээр эрүүл мэндийн асуудал дээр, боловсролын асуудал дээр, аюулгүй байдлын стандартыг хангах асуудал дээр бол бид яг тэр оруулах ёстой төсвийг л тавина. Тэгэхгүй эндээс 20% төсөв одоо хасна гэдэг маань бол гэрлэн тохио яг зөв. Тэнд эргээд хүний амь насаар хэмжигдэх алдааг бид нар гаргаж магадгүй учраас энэ дээр улсын хурлаас ач холбогдол өгöd байгаа шалтгаан энэ юм байна. За ойлголоо. За ер нь сая ингээд өнгөрсөн оны сонгуулиар эмхлэгтэн байгуулагдсан их хурл өөрөө хамгийн түрүүнд л бүх хуулиндаа хүний эрхийн мэдрэмжийг хангана. Баг хэдвлээ тоо санахад 800 гаруй хуульд ч илүү хүний эрх хангагддгүй юм байна ч гэлөө тоо статистикс. Энэ бүхний зас залруулахад ямар хурдтай ажиллах хэвтэй. Хамгийн түрүүнд барьж аваа таны яг одоо хүний эрхийн мэдрэмж оруулаад энэ хуулийг ингээд засчлаа гэдэг жишээнүүдэд та хэлэх үү?
За тэгээ. За улсын хурлын хувьд яг хуу төгөлдрчлийн ингээд шинэ зарчим тавьсан. За бид өнгөрсөн оны 11 дугаар сарын 28-ны өдөр улсын хурал маань дараагийн 4 жилийн стратеги баталсан 5 тулгууртай. Үүний нэгт нь бол түрүүн таны хэлж байгаа хүн төвтэй байх бодлого. За улсын хэмжээнд нэг 800 гаруй хууль 2006-700 журам байна. Гэтэл нэг хууль ингээд гарчлаа гэхэд нөгөө хуулийн чинь зохицуултыг давсан журмыг байгууллагууд гаргаад тэр нь эргээд хуулиач давсан хүний эрхийн том зөрчил үүсгэх ан цав болоод байна гэдэг асуудал эргэсэн байхгүй. Тэр утгаараас тэр одоо засгийн газрын зүгээс тэр учир сайд бол олон журмуудыг хүчингү болгоод байгаа шүү дээ. Энэ бол зарчмын хувьд бол зөв юм. Өөрөөр хэлбэл энэ бол хүнд сурталаас салах боломж гэсэн үг. Тэр аль болохоор л энэ хүнд суртал нөгөө болохгүй торгон, хорин, барин гэсэн айц төрүүлсэн ийм зүйл чинь эргээд нийгмээ ингээд боомлоод байна. Эрх чөлөөний эдийн засгийн бүх талбар дээр боомлоод байна гэдэг үзэл байгаа. За энэ нэгдүгээр ажил. За хүний эрхийн дэд хорооны зүгээс бид миний хувьд бол 21 аймгийнхаа бүх одоо иргэдийн хурал руу бас шийдвэр гаргалт болгондоо хүний эрхийн мэдрэмжтэй байх шийдвэрийг гаргаач гэж. Сар болгоны одоо 2-7 хоногийн лав гаргийн өглөө бид нар хүний эрхийн форум гээд хүний эрхийн чиглэлээрх одоо 20 гаруй байгууллагуудын төлөөлөлтөд тогтмол уулзаад асуудал дээр байнгын одоо ингээд шинжилүүд хийгээд яваад байгаа юм. За энэ оны 11 сард Монгол улсын засгийн газраас одоо нэгдсэн үндэсний байгууллага дээр Монгол улсын одоо сүүлийн 4-5 жилийн хүний эрхийн төлөв байдлыг бас хилцүүлэх. Энийг юу гэж хэлж байгаа гэхээр одоо бид нэр бол яг тийм бодиттой прагматик зүйл рүү орохгүй л нөгөө үзүүлэлт маань байнга унаад шүү дээ. Хоошоогоо. Нөгөө хүний хөгжлийн индекс, өрсөлдөх чадварын индекс гэдэг авилгын индекс, хэвлэлийн эрх чөлөөний индексүүд унаад байдаг. Нөгөө талд нь болох юм бол сайн сайхан болгоно гэж бахан зорилго тавьчаад байдаг. Тэгээ энэ хоёрын хоорондох нөгөө уулзуур цэг чинь бодит хэрэгжилт байх хэрэгтэй гэж үзэж байгаа. За улсын хурал бол намрын чуулганаар нэг 90 гаруй томоохон шийдвэр гаргасан. 50 гаруй хууль, 40 гаруй тогтоол гаргасан. За энэ бол намрын чуулганы ажил шүү дээ, тийм ээ. Одоо хаврын чуулганы гол одоо зорилго бол нөгөө санхүү мөнгөтэй холбоотой татварын багц хуулийн асуудал, нийгмийн даатгалын асуудал гэдэг энэ суурь хуулиудаа шийдье гэдэг зорилго тавьж байгаа. Тэгэхээр татварын асуудал дахиад хүний эрхтэй холбоотой асуудал. Би бизнес эрхлэх эрхтэй юу? Жирэмхэн эрхтэй. Бизнес эрхлэх эрх маань боомлоод олон төрлийн татвар дарамтнд байгаад байгаа учраас бууж өгөөд өөр улс төр очиж хар борч болтгой ажил хийя гэсэн хүмүүс байгаад байна шүү дээ. Хичнээн мянган хүмүүс өнөөдөр хэлийн чандад амь зоох гээд явж байгаа тийм үү? Тэр эн чинь хүн эх орондоо элэг бүтэн аз жаргалтай хүний эрхээр жаргахаас өөрийн эрхээр зов гэдэг шиг нэг эх орондоо л хүн чинь амьдрах нь Монгол хүний гол үнэт зүйл үстэй тийм үү? Тэр энэ эх орондоо амьдрахад нь тэр одоо бизнесийн эрхийг нь улс төрийн эрхийг нь болон бусад нийгэм соёлын эрхүүдийг нь хангана гэсэн үг. Энэ маань бол зүгээр нэг хүний эрхийн тусдаа хууль баталснаас илүүтэйгээр бүх шийдвэр гаргалтанд зөвхөн улсын хурлч биш захын аймгийн засаг дарга сумын иргэдийн хурлын гаргаж байгаа шийдвэр болгон тэнд тоглоомын талбайн тендер зарлаж байгаа бол тэнд аюулгүй байдлын стандарт, тэнд хөгжлийн бэрхшээлтэй хүний тухай асуудал яригдж байгаа бол тэнд замын стандарт, налуугийн стандарт ч гэдэг юм уу. Нэг газар байшин барьж байгаа бол тэнд дотор орж байгаа усны хадгалгын стандарт гэдэг энэ бүх стандартууд байх ёстой. За улсын хурлаас нэг 60 гаруй ажлын хэсгүүд гарсан байгаа. Маш өргөн бүрэлдэхүүнтэй ажлын хэсгүүд гарсан байгаа байхгүй. Стандартын ажлын хэсэг тийм үү. За миний хувьд жишээлбэл одоо иргэний шаардлагад нийцсэн орон байртай байх, орон сууцчлалтай холбоотой энэ хуулийн төслийг одоо байгаа хуулийн орчинд анализ дүн шинжилгээ хийгээд шаардлагатай бол хуулийн төсөл санаачлах одоо ажлын хэсэг ахалж байна. За сая тэгэл ярьлаа утааны асуудал, нөгөө л амьлын хэрхий асуудал, нөгөө л стандартын асуудлууд. Би бас яг улирлын чанартай зарим нэг асуулыг тодруулъя. Одоо ингээл барилгын систем бүтээн байгуулалтын улирал хэлж чинь. Тэгэхээр нөгөө бас ингээл каран гэл стандарт барилга дээрээс хүн ундаг ч юм уу. Ингээл ерөөсө яг хүний эрх зөрчигдөөд байдаг ийм бизнесүүд гэдэг ч юм уу нэг улирлын чанартай систем багтах юм. Жишээлбэл хууль тогтоомжинд шинээр ч юм уу энийг эмхлэж урамлах ажлыг та хийж гин үү? Ер нь барилгын салбар руу та анхаарал хандуулж байна. За энэ дээр бол бас мэдээж мэрэгжлийн хүмүүс нь ярих баг. А бид энэ зөвхөн хүний эрх талаас нь стандарт талаас нь ярихад. За улсын хэмжээгээр бид нар ингээд дүн шинжилгээ хийлээ. За 2040 он хүртэл Улаанбаатар хотын дунд хугацааны стратегид Улаанбаатар хотыг 14 төвтэй байхаар тэр төвүүд нь бас бие даасан бүтцүүттэй байхаар за ингээд баха стандартуудын тухай асуудлууд яригдчихэж байгаа. Гэхдээ энд нэг олон байшин цементийн ширэнг гэл хүмүүс шүмжилдэг шүү дээ. Авилга хотгон гэл хороолог шүмжилдэг шүү дээ. Гэхээс илүүтэйгээр хүний эрхийг хангасан. Нөгөө 20 минутын хот болох гэдэг бол нөгөө сургууль, цэцэрлэг, нийгмийн дэд бүтэц, эмнэлэг тийм үү. Энэ бүх зүйл нь тухайн 20 минутынхаа орчин орон зай тойрог дотроо багтсан байх концепц нь юу юм бэ? Гэх мэтээр одоо Amnesty International болон бусад байгууллагаас 179 одоо тийм саналуудыг аваад ажлын хэсгээрээ бид нэг хэлцээд ярилцаад явж байгаа юм. Зүгээр яг том агуулгаараа болвол энэ бол бас авилгын одоо хор уршиг.
таны хэлээд байгаа шүү дээ Коран унж байна. Стандарт байхгүй. Уг нь бол стандарт байгаа. Мөрдөхгүй. Дээрэс нь болохоор одоо барилгын одоо хийц чанарын асуудал байна. Дээрэс нь болохгүй газрууд дээр очиод битүү лиценз тараацсан байдаг тийм үү. Энэ явж албан тушаалын гэмт хэрэг. Тийм үү. Явж нөгөө лицензийн гэмт хэрэг. Явж нөгөө авилгын чинь үр дагавар улсын нийслэлийг ийм одоо ухамсаргүй төлөвлөлт рүү явуулсан байна. Одоо хүн төвгүй нийслэл шүү дээ. Хүн төвтэй биш одоо хүнээ одоо бодлогын голд нь биш бүр цагт нь авчирч чадаагүй ийм явж ирсэн. Нөгөө хүмүүнлэг иргэний ардсан нийгмийн хүмүүнлэг гэдэг шалгуур чи өөрөө хаана байгаа юм бэ? Иргэнлэг гэдэг чанар чинь хаана байгаа юм бэ гэж. Тэр яг өчтөр бол бид нар бас энэ өнгөрсөн 7 хоногт бас бид нар хотын удирдлагууд болон холбогдох яамдуудад нартай уулзаад за ер нь бол бүгдээрээ шалгуураа тогтооё. Шалгуурын төвд нь бол нөгөө хүн төвтэй үзэл байна. Нөгөө талаас бас иргэдийн оролцоо санал бодлыг одоо маш сайн одоо тусгаж явах ёстой. Тийм учраас 4 сарын сүүлээр төрийн ордонд бас энэ чиглэлээр нээлттэй хэлэлцүүлэг хийхээр болоод байгаа. За өнгөрсөн хуулиудад хүний эрхийн мэдрэмж сул байна. Одоо батлагдж байгаа хуулиуд дээр та нар яаж мэдрээд ямар зүйл заалт, ямар стандартыг хангаж чиж за энэ өмнөх жилүүдийнхаас хүний эрхийн мэдрэмжээр өндөр хууль болчлоо. Хүний эрхийн дэд хороо сайн ажиллаж байна гэж хэлэхээр ийм хуулиуд гарах үндсэн одоо стандарт зарчим нь юу вэ? За яг зөв маш зөв асуулт асуулаа. За би нэг хоёр зовлон хэлье. Нэгдүгээрт нь би утаан дээр жишээлээ хэлье л да. Утаан дээр за нэг утаатай тэмцэх нэг байгууллага гэж бодъё. Энэ байгууллага сүүлийн 10 жилийн дотор 8-9 удаа эзнээс болоод ингээ өөрчлөгдсөн байна. Нэг болохоор хот руу очдог, нэг болохоор ерөнхийлөгчийн тамга газар руу очдог, нэг болохоор одоо байгаль орчны яам руу очдог, нэг болохоор эрчим хүчний яам руу очдог ч гэдэм үү те. Эцэн байхгүй. 1.8-9 их найд буюу триллион төгрөг зарцуулсан. Бараг 195-6 тэрбум төгрөгийн хэрэг зөрчил эрүүгийн хэрэг хулгайлал болцсон. Эзэн холбогдогч байхгүй. Тодорхой зүйл байхгүй. Тэгээд нэг үйл болоод хүүтрэл утаа гарангуут өнөөрөө ингээл дулааш вагон болоод бүгд л санаа зовж байгаа. 3 сарын л за тэгээд одоо утаан санаа зовж байгаа юм байна. Байхгүй болсон. Энэ л бидний гол зовлон байхгүй. Тэр өөрөөр хэлбэл бодлогын тууштай байдал хэрэгтэй. Тийм учраас би бас үнээр хиндэд орон дараагийн үед энийг ингээд төр хороо байгуулад ажиллая гэд улсын хурлын 34 гишүүнээр гар үсгс оруулаад одоо ингээд өргөн барьж байгаа. Өөрөөр хэлбэл ингээд байнгын институт энэ дээр ажиллаж иж явна. За хоёр дахь зовлон. Ерөөсө төрийн байгууллагуудад хоорондоо долгионд харуулсан мэдээлэл харилцаа холбооны дундын үйлзэл гэж алга байна. Нэг дарга ирээ солигдонгууд хуугаараа хамт ажиллаж байсан хүмүүс нь солигдоод цоошин хүмүүс ирдэг, асуудлыг дахиад ихнээс нь ярьдаг. Засгийн газар ч юм уу одоо төрийн байгууллагууд хоорондоо мэдээллийн солилцох тэр датабаз бэйс гэж хэлдэг тийм үү тэр суугчлал хангалтгүй байдаг. Тэгээд тэр нь яаж нэхлээр нэг бодлогын уйлда суурь судалгаа байхгүй учраас хүмүүс яаж нэхлээр албан тушаалтангууд иргэдэд таалагдах популист амлалтууд өгдөг. За дээрэс нь сонгуулийн үеийн нэмэгдэл гэж байгаа. Өөрөлдвөл боломжгүй зүйлүүдийг хүртэл амладаг. Сонгогдохын төлөө нүдээ ухаад өхөөс буцахгүй улс төрчдийн харалган шийдвэр нь дараагаар нь амьдрал дээр эдийн засгийн асар том хямрал дагуулдаг ийм нөхцөл байдал үүссэн байна. Энэ бол бидний бодлого гэдэг чинь бол хүйтэн тарих халуун зүрхийг дамжаад амьдрал дээр хэрэгжих онлоод авсан ажлыг хэлж байгаа болохоос биш. Өглөө аль хөл дээрээ боссон гэртээ эхнэрийн мөн нөхөртөөгөө эвтээ хоосноос шалтгаалаад тэр сэтгэл хөдлөл маань эсвэл сошиалор нэг нүдүүлснээс ч юм уу болоод тэр эмзэглэл нь бодлого боловсруулах шийдвэр гаргах төвшөнд гажууд л очиод байна. Төрөний зүйлсийг бүгдийг хязгаарлах гэж ойлгож болох уу? Тий. Тэгэхээр нөгөө талаасаа бол хүний эрх гэдэг зүйлээ символ буюу одоо юм тунхагийн чин чанартай, өрөөл озонгийн чин чанартай зүйл биш юм аа. Хүний эрх гэдэг бол алхам дотны стандарт түүнийг хэрэгжүүлэх тухай ойлголт юм аа л гэдгийг бүгд тэр хаана ойлгох хэрэгтэй болчихж байгаа. За бидний ярилцах цаг өндөрлөлөө. Урилга хүлээ авч хүрэлцэн ирж ярьсан хүсэнд баярлалаа. Тэгээд ер нь дараагийн хуулиудаа яг энэ хүний эрхийн мэдрэмж, хүний төлөө гэдэг энэ суур концепт зарчим байна. Энийг сайн мөрдүүлж ажиллахыг хүсье амжилт хүсье. За үндэсний олон нийтийн телевиз болон за Монголын мэдээ агентлагийн хамт олондоо маш их баярлалаа. Танд амжилт хүсье. За баярлалаа. Би танд амжилт хүсье. За баярлалаа. Зэрэг 2025 оны
Үдгчтэй ярилцсан хөтөлбөрийн дараагийн зочин улсын их хурлын гишүүн Батнайрамдал. За энэ 7 хоногт оюутлогын талаар мэдээлэл хийгээд бидний нөгөө байн анхаарлын төвдөө эргэж оруулж ирдэг оюутлогын асуудал маань таны хийсэн мэдээлэлээр ирхэн олонний анхааралд орж ирлээ тийм үү? Өөрөөр хэлбэл та ерөнхий сайдад хандаж асуулт тавилаа. За ямар үр дүн хүлээж байгаа вэ хоёлаа эндээс? Яг оюут толгоон асуудал одоо олон жил бас хилам дагуулж ирсэн. Тэгэхээр яг энэ цаг үетэй холбоотойгоор асуулт тавих зайлшгүй шаардлага үүсчихнэ гэж харж байгаа. Яг тэгэхээр оюут толгоон бүлэг ордыг аваад үзэх юм бол үндсэн 5 одоо ашиглалтын тусгай зөвшөөрөл байдаг. За энэ бол яг нөгөө том орд дуттай тийм. За түүний 2 нь одоо жавхланд шивээ толгой гэсэн 2 орд бол Ontre Resource гэдэг одоо Канадын хөрөнгөний биржтэй бүртгэлтэй компани одоо мэдлэлт байдаг л да. Тэгээд тэр оюут толгойтой хамтарсан компани хүрээнд. Тэгэхээр дөнгөж саяхан одоо 2022 оны 2024 оны 12 сард буюу яг 4 сарын өмнө Канадын Ванкуверийн арбитрийн шүүхтэр нэг шийдвэр гарсан. За тэр шийдвэр дээр юу гэсэн бэ гэхээр одоо Ontre компанид одоо оюут толгой хоёрын хооронд байгуулсан хамтын ажиллагааны гэрээ энэ бүр 2004 онд байгуулсан гэрээ байдаг. Тэгэхээр энэ гэрээг эцэслэн одоо батлах, албажуулах одоо үүргийг бол өгсөн байдаг. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр яг оюут толгоон тэр бүлэг ордын одоо 5 лицензийн тэр Ontre-ийн эзэмшил 2 лиценз дээр нийт нөөцийн 30% нь хамаардаг гэсэн үг. 30% нэлээд том байгаа. Тэгээ энэ магадгүй тайлбарлахад илүү амарх. Энэ ингээд Ontre-ийн вебсайтн дээр байгаа мэдээлэл. Тэгэхээр энэ дунд нь бол ингээд оюут толгоон эзэмшил. За энд бол нэг оюут толгоон том орд байна. Өдөр. За тэгээд энэ хоёр хажуу талд байгаа яг энэ ордын маань үргэлжлэл энэ 1 2 гэдэг өнгөтөр байгаа. Энд одоо Ontre-ийн эзэмшил гэсэн үг байна. Тэгэхээр чинь бүлэг ордын хувьд стратегийн ажил бүлгийн ордын хувьд бол нэлээд том 30 орчим хувийг нь энэ Ontre компани эзэмшил дээр энэ хамтарсан компани гэрээгээр явдаг гэсэн үг. Гэтэл энэ гэрээ албахгүй явсаар хагаад сая арбитрийн шүүхтэр албажуулаа гэсэн одоо үүрэг даалгавар аваад оюут толгой сая 2 сард энэ гэрээг албажуулсан байна л да. Тэгэхээр энэ дээр хамгийн гол нь стратегийн ач холбогдол бүхий ордын хүрээнд Монгол улсын хувь эзэмшил энэ ашиглалтын тусгай зөвшөөрлийн баялаг дээр нөөц дээр юу байх вэ? Энэ өөрөө одоо хүртэл тодорхойгүй явж байгаа асуулт юм гэсэн үг. 2009 онд байгуулагдсан хөрөнгө оруулалтын гэрээнд энэ тавдарсан компани 2 лиценз дээр оногдох баялаг орох уугүй юу гэдэг нь одоо хүртэл маргаантай. Одоо хүртэл ер нь бол тийм тодорхойгүй явж ирсэн гэж юу? Тодорхойгүй явж ирсэн гэсэн үг. За миний үзэж байгаагаар бол 2009 оны хөрөнгө оруулалтын гэрээнд одоо тооцогдохгүй тий. Тэгэхээр энэ тусдаа гэсэн үг. Тэгэхээр яг энэ оюут толгой нэгсэндээ тэр Ontre гэдэг 2 компани хамтын гэрээ нь юу байдаг вэ гэхээр энэ ашиглалтыг тий энэ гүдрээс гарч байгаа ашигынхаа одоо хувийг одоо за 70 30 20 80 гэсэн хуваар одоо хуваана гэсэн гэрээ байдаг. Нэгсэндээ Ontre бол одоо Канадын хөрөнгөний бирж төр бүртгэлтэй боловч нэгсэнд үйл ажиллагаа явуулдаг зүгээр л хувь эзэмшдэг. Тэр компани одоо тэр 2 тусгай зөвшөөрөл дээр эзэмшиж байгаа бүлэг ордын ашигын 20-30%-ийг аавна гэсэн үг. Гэтэл энэ стратегийн ач холбогдлын орд мөн үү? Энэ дээр бол тэгэхээр Монгол улсын үндсэн хуулийн 6-гийн 2 ашиг мэдэмжлийн тухай хуулийн 5-3-аас 5-5-ын заалтан дээрх хэрэгжүүлэхийн тулд бид нар ямар хувь ямар байдлаар эзэмших вэ? Хөрөнгө оруулалтын гэрээнд хамаарах үгүй гэдэг асуултыг маш ойлгомжтой болгох хэрэгтэй. Энийг та ерхий сайдаас асуугаад Монгол Улсын засгийн газар албан ёсны тайлбар өгнө. Тий. Тэгэхээр хугацаа бол яг хуулийн хугацаагаар бол 15 хоног байдаг. 15 хоног дотор багтааж асуултын хариулт авах хэрэгтэй. За авсныхаа дараа бол байнгын оргоор хэлдэг. Та ямар хариулт хүлээж байна? Энэ дээр засгийн газар одоо Монгол Улсын засгийн газар оюут толгойтой мэдээж хэд хэдэн асуудлаар хилцээр бол үргэлжилж байгаа. Гэхдээ энэ хилцээртэй хамгийн гол нь энэ Ontre-ийн асуудлыг оруулж байгаа юу? Монголын талын эзэмших хувь юм уу, амнат юм уу, ямар нэгэн байдлаар одоо сая Ороногийн гэрээ шиг ч юм уу те орж байгаа юу гэдгийг одоо нэгсэнд бол авлах хэрэгтэй. Энэ өөрөө одоо хилцээрийн гол асуудлын нэг бол мөн байх хэрэгтэй. Энэ ер нь олон нийтийн анхааралд орох хэрэгтэй юм байна. Ард түмэн энэ талаар мэдээлэлтэй бөгөөд яг тодорхой болох хэрэгтэй юм байна хариулт. Бид нар оюут толгойн талаар маш олон янзаар ярьдаг боловч яг энэ Ontre-ийн асуудлыг үнэлэхэд одоо хүртэл хаягдаж ирсэн. Тэр хариулж хаягдсан байна. Оюут толгойтой хийсэн гэрээ нь хүртэл одоо хүртэл хүчин төгөл төр биш шим шиг явж ирсэн гэсэн үг байхгүй. Тэгэхээр арбитрийн шүүхээр бол одоо ингээд дөнгөж 2 сарын өмнө л хүчтэй. Арбитрийн шүүхэд хандсан тал нь
Хандсан тал нь бол on-trade source те. Нэгсэндээ Канадын тал оюу толгойтой хандаад энэ гэрийг хүчинтэй болгоё, албажуулъя. За тэгээд оюу толгой энэ төслийн менежер нь байх ёстой гэсэн зарчмыг бол тавьсан баг. За тэгвэл энэ сэдвэр тун утахгүй олон нийтэд Хариулт авах. засгийн газар хариулт өгнө. Үүнээс гадна угаасаа ингээд нэг оюу толгойн татврын асуудлыг ч ярьсан маш олон асуудлыг ингээд яриад идэг, хилцээр хийгээд идэг нэг тийм дөрвтэй үр дүнд төрдөг. Тухайлбал татврын асуудал хамгийн чухал. Монгол улсын татварт хэр хэмжээний мөнгө төлж чинь ямар хариуцлага хүлээж чинь гэдгийг тийм үү. За тэгэхээр энэ талаар танд бас тодорхой мэдээлэл байна уу? Энэ хилцээрт бид та чинь бас засгийн газар тахта дид сайд тахта өөрөө хилцээрт орж исэн юм шүү дээ. Тийм. Тэгэхээр оюу толгойн татврын маргаан гэж бид хүн нэлээд олон жил ярьж байна. Ер нь бол 13 оноос одоо хойш 13-аас 15 дахиад 16-аас 18 тэгээ 19-с 20 онд нэгсэндээ татврын одоо нөхөн төлбөр алданг торгуйл Монголын хоёулаа татварыг хоёр янзаар яриа. Би бас сурвалжлагч тоймч байхдаа оюутлогоо компанийг одоо үүсгэн байгуулсан компаниуд нь тийм үү? Хувь эзэмшдэг компаниуд нөгөө офшор бүсүүдэд үүсгэн байгуулагчаад давхар татвараас давхар татвар авахгүй байх Монгол улсын хуулийг ашиглаад татвар төлөхгүй энэ хамаг мөнгө Монголоос урсаад байна. Нэг хоёрдугаарт Монгол улсын татврын системээр тийм үү нөгөө хууль гэрээ байгаа шүү дээ. Гэрээнийхээ заалтыг хэрэгжүүлэхэд нөгөө яагаад нэг банк Монголын банк санхугаар мөнгөнд дамжуулдаг татвараа өгдөг. Зөвхөн татвар дээр маш олон асуудлууд байгаа. Юунаас эхэлдэг вэ гэхээр яг таны хэлж байгаа тэр одоо үндэстэн дамсан татвараас зайлсхийх арга нь давхар татварын гэрээгээр дамжуулж одоо transfer pricing буюу те олон улсын үн шилжилтийн механизмыг ашигладаг. Тэгэхээр энэ яг Монгол тусаад яг оюу толгойн толгой компани чинь Нидерландад байршилтай байлаа шүү дээ. Нидерландад хоосон хөнгөө офис нэгсэнтэй бүртгэлтэй байсан гэсэн үг. Энийг Монгол улсын тухайд улсын хурл бол 2012 оны 11 сард хүчингү болгож ирсэн байл. Нидерланд улстай байгуулсан татвар саруулжсэн да тэр үед. Энэ бол олон улсад өөрөө мэдээ үйлж гарч ирсэн. Тэр үед тухайн үед яг Монгол улсын засгийн газрын одоо улсын хурлын гаргасан шийдвэр байсан л та. Энэ бол олон улсад бас нэлээд дөөлөмөр тарьжсэн л та. Тэгэхээр энэ бол өөрөө зөв шийдвэр байсан. Яг тэгэхээр энэ давхар татварын гэрээг цуцснараа энэ олон улсын үн шилжилтийн механизмээр одоо нэгсэн одоо татвараас зайлсхийх асуудал те одоо нэгсэнтэй эрсдлийг нь бууруулж чадсан гэсэн үг байхгүй. Ийм учраас бид нэр татврын маргаан үүсгэх эрх нь үүссэн гэсэн үг. Тэгэхээр нийт татврын маргааныг одоо сүүлийн бараг 7-8 жилээр аваад үзэх юм бол 1.3 их найд төгрөгийн татварыг Монгол улсын одоо татврын ерөнхий газраас оюу толгойд ногдуулсан. За дөнгөж одоо бас дахиад 4 сарын өмнө Австралийн одоо Financial Review гэдэг одоо нэр хүнд төвхий сэтгүүл дээр гарсан мэдээллийг би одоо их сурвалжаар авч байна л да. Оюут Rio Tinto Монгол улсын засгийн газар 295 сая Америк долларын буюу 814 тэрбум төгрөгийн татврын одоо өрийг нь дарья гэсэн санал тавьсан байна. Тэгэхээр Монгол улсын засгийн газрын тавьсан одоо алданг торгуйл бол 1.3 гэх найд. Тэгэхээр энэ хооронд бас ямар зөрүү байгаа. Тэгэхээр энийг Монгол улсын засгийн газар шийдсэн үү? Шийдлийг нь юу гэж гаргаж байгаа вэ гэсэн асуултыг бас тавьсан байна л да. За энэ дээр яг таны бас яг хэлсэн дээр нэмэг хэлэхэд тэр офшор бүс байна те. Тэгэхээр энэ бол дэлхийд даяар ялангуяа жижиг орнуудад томоохон үндэстэн дамсан корпорациудын ашигладаг сонгодог арга л да. Тэгэхээр нөгөө Нидерландад байсан офшор бүсд байсан бүртгэлтэй компани дөнгөж оюу толгой 2023 оны 12 сард саяхан гэсэн үг жил орчмын өмнө Монгол улстай давхар татврын гэрээтэй Сингапур улс руу шилжүүлсэн. Тэгэхээр Нидерландад тэр дансан дээр бүртгэлтэй байсан бүх зүйлс яг дахиад давхар татврын гэрээтэй Сингапур улсад шилжсэн мэдээсээ гарсан. Тэгэхээр дахиад нөгөө үн шилжүүлэх механизмээр татвараас зайлсхийх эрсдэл үүсэхгүй гэж одоо урьдчилан сэргийлж байна гэсэн үг. Монгол улс ингээд татвар ингээд тавиад төлбөр тооцоо ингээд оногдуулаад хахад төлдөггүй шалтгааны та ингээд хилцээрт дид сайд байхдаа маш олон удаа орсон шүү дээ тий. Тэгэхээр тэр төлдөггүй шалтгаан нь яг юу вэ? Энэ дахиад хилцээрэлтэй. Ер нь олон улсад ч гэсэн байдаг жишээ нөгөө хилцээр хоёр талд маргаан үсгээд хилцээр нь явсаар татврын маргаан арбитр дээр шийдэх. Тэгээд тэр маргаанаа хүлээгээд тэр нь өөрөө цаг хугацаанд тий маш их алддаг гэсэн үг. Тэгэхээр яг Монгол улсын энэ дээр бас нэг зүйлийг хэлмээр байна. Монгол улсын татврын ерөнхий газар тэр дундаа яг энэ олон улсын үн шилжилдэг хилцс байгаа. Энэ хилцс бол ер нь мэрэгжлийн хувьд бол миний хувьд бол айгүй сайн байгаа гэж дүгнэдэг. Энэ нь өөрөө бас олон улсад ч гэсэн сайн жишгээр дурддагддаг тийм одоо тайлангуудыг бас интернетээс харж болно тий. За дээрэс нь за ингээд татврын асуудлыг
та бас асуулт тавиад хариулт авах юм. Асуулт тавиад хариултаа одоо хариултаа авах гэсэн үг л. Гэхдээ яг үүндээ арбитрийн маргаанч эцлэгдэхгүй ч юм уу энэ тохиолдолд яваад байвал ингээл бид нэмжил оногдуулаад байна, шийдэгдэхгүй яваад байна тийм үү, цаг хугацаа их. Тий, цаг хугацаа алддаг. Бид нар чинь нөгөө нэг хэсэг хотынхаа төвд нэг талхны зураг тавиад Монголын ард түмэн хожих хэсэг нь 95% билүү. Монгол яг хөө тэр нэг 75% нийлдэггүй хэдэн үнэтэй. Энэ өөрөө үндсэн хуулийн зарчим л дээ. Үндсэн хуулийн 6-гийн 2. Тийм реклам хадаад бид нар нэг үнэмшихгүй яваад байдаг чинь ердөө энэ татврын систем бүх юмыг дандаа ийм офшор бүсэд байрлуулсан анханасаа их бодож төлөвлөсөн л ийм систем рүү. Тэр энэ системийг ойлгохгүй явж ирсэн л авшиг. Ер нь бол тийм. Тэгэхээр яг хөө энэ одоо зөвхөн Rio Tinto гэлтгүй ер нь олон улсын томоохон үндэстэн томсон корпорацууд те одоо ашиглаж ирсэн офшор бүсийг ашиглаж ирсэн. Энэ нь буцаад одоо тэр буурай орнуудын эсвэл тэр үйл ажиллагаа явуулж байгаа орнуудын татврын одоо хэмжээг нь бууруулдаг ийм эрсдлүүд бол гардаг. Тэгэхээр олон улсад яг байдаг. Энийг хамгийн гол нь бид нэр өөртөө харилцаа ашигтайгаар л шийдэх хэрэгтэй. За хүний нөөцийн асуудал бүү маргаан шүү дээ бас. За тийм. Цалин гадаад Монгол ялгаатай гээл тийм үү. Ер нь олон асуудал. За хүний нөөцийн энэ асуудлыг шинэ менежментээр шинэ аргачлаар хийх боломж байдаг болоо. Тийм. Тэгэхээр энэ дээр миний төвшүүлж байгаа одоо бас санаа юу гэхээр оюу толгой бол яг өнөөдрийг хүртэл 2009 оноос хөрөнгө оруулалтын гэрээ 10 сарын 6 зурагдсанаас хойш хөрөнгө оруулалтууд бол маш их хийгдсэн. Монголын эдийн засагт орж ирсэн гадаадын шууд хөрөнгө оруулалтын бараг 86% оюу толгой хөрөнгө оруулалт байсан. Тэгэхээр энэ өөрөө хөрөнгө оруулалт ордог бүтээн байгуулалтын компани байж ирсэн. Бүтээн байгуулалтын мега төсөл байж ирсэн. Энэ 16 жилийн турш ирсэн мега төсөл маань энэ оны төсвөлөөр ер нь бол дуусч гин гэсэн үг. Далдуурхан бүтээн байгуулалт дуусаад оюу толгой одоо тогтвортой олборлогч уулуурхан компани руу шилжиж гин гэсэн үг. Тэгэхээр энэ шилжилт өөрөө хүний нөөцийн бодлогын заавал стратеги байх ёстой гэж бодод байгаа юм л да. Яг гэх юм бол өнөөдөр оюу толгой төсөл дээр үндсэн ажилтнгаар бол нэг 50,000 орчим ажилчин харин туслах ажилтан буюу одоо сабконтрактороор 20,000 орчим ажилчин ажиллаж байгаа. Тэгэхээр тэр далдуурхан бүтээн байгуулалт маань дуусгаар тэр 20,000 орчим одоо сабконтрактор ажиллаж байгаа хүмүүст нэгсэндээ яг тийм төсөл байхгүй болно гэсэн үг байхгүй. Тэгэхээр тэр 20,000 ажилчин тэр их үйлсэн хүний нөөц ур чадварыг Монгол улс хэрхэн зөв хуваарлаж ашиглахгүй гэдэг тал дээр хүний нөөцийн шилжилтийн бодлого заавал гаргах хэрэгтэй. За, маш чухал нэг асуулт сая. Нойлол өнгөрсөн онд байсан санагдаад байгаа юм. Монгол улсад байгаа стратеги орд болгон Монголынхаа хөрөнгийн бирж дээр нээлттэй хувьцаа гаргана, IPO хийнэ гэдэг нэг хуулийн заалт орсон. Энд оюутлогоо төсөл энд хамаарагддсан юм уу? Уг нь бидний хамгийн чухал стратеги орд мөнөөс өмнө. Тэгээд ингээд Монгол улсад хүчин төгөлдөр одоо ялангуяа тэрнээс болоод маш олон бусад уулуурхаан Монгол эзэнтэй жишээлбэл Макч гэдэг энэ компаниуд ингээд хилцээрт ороод эхэлсэн байлээ. Яаж листэд болох уу, яах уу, их үү гэх тийм үү. Гэтэл оюу толгой дээр энэ асуудал огт сонсогдохгүй. Энэ та энэ санаа зовж гэнэ үү? Энийг бид шахаж шаардах эрх байгаа юу? Тэгэхээр энэ ашигт малтамжийн тухай хуулийн 5-6 дээр бол маш ойлгомжтой заалт байдаг юм л та. Энэ бол бас олон жил явж ирсэн заалт юм. Тэр 10%-а 10-аас доошгүй Монголын хөрөнгийн бирж дээр арилжаал нээлттэй компани болгож арилжаална гэсэн. Бид нар 12 онд л энэ сэдвийг сурвалжлаа явж байгаа. Хууль нь байгаа хэрэгжихгүй. Яг үнэ. Тэгэхээр тэр дотроос төрийн өмчит компаниуд, төрийн өмчит болон төрийн өмчийн оролцоотой компаниуд дотроос оюу толгой өөрөө манлайлаад Монголын хөрөнгийн бирж дээр хувьцаагаа нээлттэй арилжаалах хэрэгтэй гэж үзэж байгаа. Энэ бол магадгүй хин хиндэ ашигтай яг үнэхээр олон нийтэд нээлттэй болох маш том алхам гэж үзэж байгаа. Яг тэгэхээр оюу толгой бол одоо толгой компани Turquoise Hill гэдэг Канадын болон Америкийн хөрөнгийн бирждээр нээлттэй арилжаалагдаг компани байсан. Нэгсэнтэй Америкийн болон Канадын дэлхийн хөрөнгө оруулагчид хувьцаа эзэмшигчид ашиг нь хүртэвчсэн. 2022 онд Rio Tinto компани Turquoise Hill гэдэг нээлттэй компани хувьцааг бүгдийг худалдаж авснараа хаалттай компани болсон. Тэгэхээр эндээс хойш бол нээлт мэдээллийн тэнцвэргүй байдал бол нэлээд үүссэн гэж ойлгож байна. Тэгэхээр энийг хамгаалах хүрээнд нэгсэндээ бас олон нийтэд одоо монголчуудад хувьцаанаас тэр ашгаа хүртэх боломж олгох хүрээнд бас сайн засаглалыг хэрэгжүүлэх хүрээнд бол Монголын хөрөнгийн бирж тэр магадгүй оюу толгой хамгийн түрүүнд одоо хувьцаагаа нээлттэй болгож арилжаалагдах хэрэгтэй. Тэгхийн бол бусад компаниуд ч гэсэн энэ жишгийг дагаа явах болов гэж бодож байгаа юм л да. Хууль нь байгаад идэг. Тэгээд их хурлч нь одоо ийм болцсон шүү дээ. Хяналтын тухай хууль илүү лээ. Гаргасан хуулиа хэрэгжиж байгааг ингээд шалгаа сонсгол мосгол явуулаа. Ийм механизм байх хийхгүй мөө ч юм уу. Та санаачлахгүй. Яг тэгэхээр би танаас ягаад энийг дахин асуух юм. Нэгдүгээр та уулуурхаан дидсээд байхдаа өөрөө маш их мэдээлэлтэй байсан, хилцээрт орсон. Хоёрдугаар та чи Харвард төгсөө хэл ус сайтаа. Одоо ингээд яг ингээд тань шиг хүмүүс шаардаж шахаа явахгүй бол
ихийнх нь ойлголцоход хэцүү юм шиг юм хэцүүлээд харагдаад байна. Зөв л дээ. Ер нь одоо сүүлийн 30 жилийн Монголын парламентыг авч үзэхээр хууль батлах, нөгөөх нь бол хуулийн хэрэгжилтийг хангах, хяналт тавих том үүрэг байсан л да. Тэгэхээр энэ үүргийг бас одоо сая бид нэр сонсгол хийдэг болсноороо албан ёсоор одоо олон нийтэд хэрэгжүүлээд эхэлж байгаа юм л да. Тэгэхээр сонсголоор миний хувьд ч гэсэн байр суурь урд нь сар гаруй өмнө илэрхийлсэн. Ер нь энэ стратегийн ач холбогдол бүхий ордууд гэж яриад байдаг. Үүн дээрээ олон нийтэд үндсэн хуулиар олгогдсонтэй мэдхэхээр хангахын тулд энэ дээр сонсгол стратегийн ордууд дээр сонсгол гэж бүгдээрээ нэг 3.5 саяла нэг мэддэг болох хэрэгтэй гэж бас үзэж байгаа тий. Таны зөв сонсгол хийх ёстой, мэддэг хэрэгээр хангах ёстой гэж. Энийг хэн санаачилдаг вэ? Энийг улсын хурлаас. Та өөрөө санаачлах уу? Болох бах шүү. Тэг болох бах гişүнүүд санаачилж болох бах. Яг би ингэж бодоод байна. Ерхий сайдаас асуугаад өнгөрмөөргүй байна. Зөв. Ямар нэг хариулт ирнэ. Тэгтээ одоо ямар нэгэн байдлаар давгшүүвчин зүйл ч юм уу тэгээ хилцээрт орж ийна. Одоо ингээд асуудлыг ярьж ийна гэсээр л олон жил өнгөрчдөг шүү дээ. Тий. Тэгэхээр ер нь сонсгол оюу толгой илтгүү стратегийн ордууд дээр бүгдэн дээр нь бид нэр хийж олуулаа 3.5 соёлоо ойлгож авах нь зүйтэй л гэж байна. Хамгийн чухал стратегийн орд дээр бид нар ийм одоо том жиргүү гэх юм уу хөнгө хандаад ирсэн байгаа юм чинь нэг сонсгол ивэл бусад бүх ордууд дээр хүмүүс мэдлэгтэй болоо шаардах байх. Тий стратегийн тэр олон ордууд одоо ингээд бүр нэмсээр хагаад стратегийн ордын тоог олон болгочлаа шүү. Тэгэхэд боллоо хамгийн сүүлд. Яг уу стратегийн ордын одоо жагсаалтанд өөрчлөлттэй байна. Жагсаалтан дээр хамгийн сүүлд нэг хідэн компани нэмэгдсэн санагдаад байна. Ер нь яг стратегийн ордууд дээр хоёр хавсралт байгаа. Тэгээ бүр 2007 оны улсын хурлын тогтоолоор гаргаж ирсэн стратегийн ач холбогдлогын ордуудын жагсаалт гэдэг. Хавсралт нэг дээр 17 одоо орд байдаг. За хавсралт хоёр дээр үлдсэн нийтдээ нэг ойролцоогоор 39 орчим бас орд байдаг. Энэ 39 ордоос чинь ингээ хоёлоо тоол л да. Манай Эрдэнэт төлтөрч гисэн листэд болох үүрэгтэй мэл ч тийм үү. Нөгөө хуулиараа хоёлоогийн яриад байгаа ашигт малтмлын тухай хууль дээр тий хөрөнгөний бирж дээр олон нийтэд нээлттэй болно гэдэг нь олон нийтэд мэдээлэл нийлт тод болно. Олон нийт бас тэндээс ашиг хүртэх боломж нэгдэн 3 дугаар. Ятгахна хувьцаа эзэмшигчдийн хурлаа нэг хийштэй. Санхүүгийн зах зээлд одоо хөгжүүлэх маш том хөшүүрэг болно гэсэн үг. Бид нар ингээл зөвхөн Эрдэнэс тавталхоо гэдэг тэр нэг хэсэг газраар ноолол тэрний хувьцаан дээр ингээл мөнгөнд тараахын зөв ингэж тараасан мөнгөө хоримтлуулъя буцаагаад хувьцаа авъя гэдэг ч юм ингээл яваад хахад цаана нь олон нийтийн өмч болоогүй листэд болоогүй мэдээлэл нийлт тод болоогүй ийм олон зүйлсүүдийг бид нар үнэхээр мэдлэгтэйгээр оролцож чадахгүй байна тийм. Яг зөв. Тэгэхээр оюу толгой ийм одоо маргаантай төр нэг төрийн эзэмшил компани тэр мэдээллийг одоо дүн шинжилгээ хийгээ яваад байдаг ш. Монголын хөрөнгөний бирж дээр гарчих юм бол хөндлөнгийн Монгол шинжээчд одоо санхүүгийн шинжээчд өөрсдөө анализ хийгээд дүгнэлт гаргаад одоо энийг олон нийтэд илүү ойлгуулах тэр боломж бас нэгдэнэ гэсэн үг. Тэгэхээр би бол Монгол залуучууд энэ дээр бол хөндлөнгийн дүгнэлт гаргаад сайн анализ хийх тул итгэлтэй байна. Ер нь Монголын хөрөнгөний бирж дээр гарах нь одоо хамгийн зөв шийдэл энийг оюу толгой манлайлаасаа л гэж бодож байна. Хэвлэл мэдээлэлч гэсэн нэлээд ойлголттой жоо шахаж шаардах ажлаа хийх хэрэгтэй байна. Тий, ер нь тий одоо яг улсын хурлын гишүүний хувьд ч гэсэн бас хийх хэрэгтэй тий. За ямар тач та оюу толгойн асуудлыг дахиж нийгмийн анхаарал дотор оруулаад ерөнхий сайдаас улсын хурлын чуулган дээр тийм үү асуулт тавьсан байна. За хариултаа та 2-7 хоногийн дотор авах юм байна. Мэдээж олонний анхааралд энэ дээр төвлөрнө гэж бодож байна. Дараа нь гол нь энэ яригдаад байгаа асуудлыг бид нар чи утааг 3 сар яриад мартдаг шиг оюу толгойгоо хэсэг шугж байгаа мартдаг шиг л байхгүй байгаасай. Тийм үү. Тэгэхээр яг засгийн газар одоо явж байгаа хилцээрээ одоо бас яаралт ороод яг гэвэл биднийг бас хүлээхгүй л дээ. Сая одоо гадаадын зах зээл дээр арбитрийн шийдвэр ингээд одоо гадаадын оролцогч талууд хоорондоо зөвшөлдсөд хилцээрээ хийгээ яваад. Тэгэхээр Монгол эндээс бас хоцорж болохгүй. Монголын тал ойлгомжтой үндсэн хуулийнхаа олгогдсон эрхийн хүрээнд одоо хувь одоо эсвэл эзэмшлээтэй ойлгомжтой болгоод явах нь хийгэндээ урт хугацаанд одоо зайлшгүй шаардлагатай л гэж бодож байна. За баярлалаа. Ингээд таны асуултын хариултууд ирсэн цагт хэвлэл олон нийтээс анхаарал хандуулж байгаа үед хоёлоо дахиж ярилцсан. За тэгэлгүй байна. За урилга хүлээж авч хүрэлцэрсэн баярлалаа. Таварсанд баярлалаа. Эрхэм үзэгчдээ хөтөлбөрийн 3 дахь зочин ярилцахад бэлэн болсон байна. Улсын хурлын гишүүн Гал Бадрах. За түүнтэй холбоотой сүүлийн үед анхаарал татсан сэдвээр бид ярилцах юм аа. За би өмнө нь яг энэ ярилцсан хөтөлбөртөө таныг урьж оруулж ижээ. Та ингээд төрийн өмчийн ерөнхий боловсролын сургуулиудын хөтөлбөрийг шинжилнэ гэд
10 гаруй зөвлөлттэй шинжилгээний хөтөлбөрийг танилцуулсан. Гэтэл саяхнаас энэ нийгэмд нэг өөр маргаан шүүмжлэл сенсац тэгдэд байна шүү дээ. Ерөнхий боловсролын төрийн өмчийн сургуулиудад одоо 1.2 тэрбум баха 10 сая төгрөг тараасан энэ төр гэдэг нэг юм шүүмжлэл ийм мэдээлэл яваад байна. Одоо би яг таны шинжилгээлийн бодлоготойгоо энэ бодлогыг энэ шүүмжилж байгаа энэ үнцэг таныг өөрөө тайлбар өгөөч гэж хөтөлбөрт урьж байгаа. За баярлалаа. Өнөөдөр би бас хэвлэлийн хүмүүст мэдээлэл өглөө. Би өөрөө бас хэд хоног гадаадд тамил дээр явж байгаад ирлээ. Тэгээ энэ хооронд ийм таны эзгүүд яригдсан байна. Тийм, миний эзгүүд яригдаад энэ асуудал гарч ирсэн учраас би бас тайлбараа өгье гэж бодож ирсэн. Та яг сайхан цаг үеинд дооцсон баярлалаа. Тэгээд миний хувьд бол улсын их хурлд орохоос өмнө 20 оноос эхлээд төрийн сургуулиудынхаа одоо менежментийг сайжруулъя. Тэгээ менежмент нь сайжраад ирэхээр сургалтын чанар сайжрах юм аа. Сургуулийн менежментэд бүх юм ингээд зангилагдаад байгаа. Тэн дотор дээр сургуулийн хөтөлбөр нь ч орж ийн, үнэлгээ нь ч орж ийн, санхүүжилт нь ч орж ийн, орчны тогтчлолт нь ч орж ийн, багшийн хөгжил нь ч орж байгаа. Ер нь бүгдийн цогцоор намж үзвэл. Тэгээ би тэр менежментийн төслийг 2 үе шаттайгаар хэрэгжүүлсэн байсан. 20-оос 22 он, тэгээ 23-оос 24 онд ингээд нийтдээ нэг эхлээд 8 сургууль, дараа нь 60 сургууль хэрэгжүүлээ. Тэгээд энэ хичээлийн жилээс тэрийг үргэлжлүүлээд өөрөө их хурлын гишүүн болонгууд энэ төсөл бол зогсож болохгүй ш. Маш их үр дүнтэй, өөр өгөөж өгч гисэн. Энийг бол одоо сургуулиуд нь өөрсдөө ярьж байгаа. Тэгээ энэ жил 120 сургууль дээр ингээд 3 дахь үе шат нь явагдаж эхэлсэн. Тэгээд энд 3 дахь үе шаттай холбогдуулаад угаасаа л өмнөх жилүүд нь ч гэсэн сургууль нь өөрсдөө энэ төсөлд хамрагдсных үйл ажиллагааныхаа зардлыг өгөөд явдаг юм байгаа юм. Тэгээ энэ жил ингээд хамрагдаад явхаар сургууль болгоноос нэг 10 сая төгрөгийн одоо үйл ажиллагааны л зардал энэ сургалтыг энэ 120 сургуульд хүрч ажиллаж тэр сургалт хийгээд тэрийг дагуулж сургаад тэр менежментийнх нь одоо тэргүүн дуршлагуудын сургана гэдэг утгаараа маш их одоо багш нараас манай багийн дээр ажиллаж байгаа хүмүүсээс энэ зардал гарч байгаа юм л да. Цалингаас эхлээд одоо түрээсээс эхлээд гарна шүү дээ. Тэгээ энэ зардлыг л сургуулиуд өөрсдийнхээ сайн дураар оролцож байгаа. Дээрээс нь энэ сургуулиуд маань өөрсөнд одоо манай боловсролын яамч ийм санхүүжилтийн механизм шинжил хийсэн байгаа. Тэрнээсээ өөрсдөө сайн дураараа хамрагдаад тэрнээс 10 сая төгрөг өгөөд бүтэн жилийн туршид хамрагдаж байгаа юм. Тэгээд 10 сая төгрөг бол менежментийн зардал юм байна. Тийм, менежментийн зардал. Түүнээс биш ингээд тэр том шинжилэл хөтөлбөрийг бол нэг сургуульд 10 сая хийхэд бага мөнгө үсттэй. Бага мөнгө. Нэг сургуульд 10 сая төгрөг бүтэн жилийн туршид 32 7 хоногийн туршид хийж байгаа зүйл л дээ. Тэгээ 10 сая төгрөгөөр хийгээд тэр нөгөө 120 сургуулиар үржүүлэхээр 1.2 тэрбум гэдэг. Яг ингээд сургууль болгон тэнцүү 10-аар хувирлсныг бас би гайхсан. Тэр бол угаасаа ерөөсөө өмнөх төслүүд нь ч гэсэн нэг сургуулиас тэдэн сая төгрөг гэхээр сургууль болгон тэр мөнгөөл төлбөрөө төлж байгаа байхгүй юу. Тэгээ төлбөр нь өөрөө төлөхдөө одоо өмнөх одоо инх хамгаалалтын сайдын үед бол энэ хөрөнгө оруулалт санхүүжилтийн маш гоё шинжилгээг хийсэн билээ. Хувьсах зардал гэж зөвхөн сургалт хичээл заадагт ордог байсан. Дараа нь багшийн хөгжлийн зардал гэдээ ороод ирсэн. Багш нарын урамшуул яам сургуулиудад тараасан гэж би ойлгоод байгаа шүү. Тараана гэдэг нь боловсролын одоо боловсролын яамны тэр 120 сургуульд ямар сургуулиудыг хамруулах вэ гэдгийг сургуулиудын нэрийг зааж өгöd дээрээс нэг сургуулийн энэ 10 сая төгрөг нь тэр боловсрол санхүүжилтаасаа өөрөөсөө нэг багшийг хөгжүүлэх сангаасаа энэ нэг ингээд гаргаа шийдээд явна гэх. Түүнээс улс ингээд тэгш мөнгө тараасан тухай ойлгох. Тараасан биш. Тэр нэг сургууль болгонд байдаг мөнгийг хамрагдсан сургуулиуд саяыг өөрснөө тэрэндээ зарцуулж байгаа. Тэрэндээ зарцуул. Сургуулиуд ер нь өөрийнхөө санхүүжилтээр ингээд өөрөө их мэдлэлтэй болцсон. Сургуулиуд ямар сургалт авах юм, хэнийг ямар төгрөгөөр сургахыг багш нар нь хүсэлт гаргаад би энэ сургалтанд сууя гэхэд тэр сургалтын мөнгийг сургууль нь өөрөө ингээд гаргаж өгөөд явдаг. Бүр тийм санхүүгийн эрх мэдэлтэй болсон ба. Энэ дотроо сургуулийн менежментийг сайжруулъя гэл өмнө нь одоо 2 үе шат маань бас ийм маягаар яваад ирсэн. За тэрнээс гадна ганцхан одоо энэ сургуулийн судалгаа хөгжлийн шинэ Монгол төв гэсэн төрийн бус байгууллага ганцаараа ийм сургуулийн менежментийн төсөл хийгээд байгаа юм биш. Цаана өшөө ахаад 2 3 төсөл байж байгаа. Нийтдээ боловсролын яам, боловсролын ерөнхий газрын нэг нь бүр Азийн хөгжлийн банкнаас зохион байгуулалт орсон. Нэг нь одоо нийслэлийн боловсролын газар гавьяа багш нарын тэр оролцсон гүйцэтгэлийн үнэлгээнд суурилсан менежментийн шинжилгээд энэ бүгд ингээд явагдаад бүгдээрээ ингээд тэрэнд нь бас 10 сая төгрөг ингээд сургуулиудаас гараад явж байгаа. За та уг нь энэ хөтөлбөрийг санаачлахдаа 5 жилийн өмнө тийм үү? Тий, 20 онд. Одоо төрийн төвшөө биш бах та. Тий. За хийж эхлүүлсэн юм байна. Гэтэл нөгөө талаасаа энэ шүүмжлэл нь болохоор одоо нэг талаасаа та яг энэ шинжилгээ өөрөө их хурлын гишүүн болгож байгаад гардаж хийх гэж жигсаалтаар орж ирсэн гишүүн. За. Гэтэл нөгөө талаасаа одоо их хурлын гишүүн болчоод
Өөрийнхөө хамаарал бүхий сургуулийн туршлагыг бусад сургуульд ингээд нөгөө дэлгэрүүлээд явах гэхаар нэг ашиг сонирхлын зөрчил харагдаад байгаа юм шүү. Эндээс шүүмжлэл маргаан дагаад байгаа юм шүү. Тий, одоо шинэ Монгол сургуулийг одоо Монголын ард түмэн мэднэ гэж ойлгож байгаа. Тэгээ шинэ Монгол сургууль өөрөө хувийн сургууль. Гэхдээ хувийн сургууль байна уу, төрийн сургууль байна уу, тэр чинь сургууль гэдэг байгууллага, тэнд хийгддэг хөтөлбөр, менежмент гэдэг чинь тогтсон юм явж байгаа. Тэгээд энэ менежмент нь нотлогдож гарч ирээд за өмнө та сая хэллээ ш 5 жилийн өмнөөс явсан хөтөлбөр байна гэд. Өмнө 8 сургууль дээр хэрэгжсэн. Маш сайн амжилттай болсон. Тэр 8 сургууль өөрчлөгдсөн. Дараа нь 60 сургууль дээр хийсэн. 60 сургууль дээр за 90% нь бол энэ төсөлд одоо хамрагдсантай сэтгэл хангалуун байна. Энэ төсөлд орсон бид нар ямар азтай юм бэ? Энийг мэдэж авснараа бид нар шинжилт хийж ийн гэдэг. Бүр тэр дотроос бүр 60-70% нь бол бүр сайхан өөрчлөгдсөн. Би бол энэ төслийг явуулахдаа нэг л зорилго тавиад байгаа. Хүмүүс нэг ойлгомжтой болохын тулд та нар энэ төсөл хамрагдсанаар шинэ Монгол сургуулиас тутахгүй менежменттэй болно. Өөрөөр хэлбэл сургалтын чинь чанар дээшлэнэ. Багш хамт олон чинь нэг зүг рүүгээ харнаа. Бүгд сургалтын бүх үйл ажиллагаа сайжирна гэж хэлж байгаа. Тэгээд энэ бол нэг хувийн сургууль байна уу, төрийн сургууль байна хамаагүй. Шалгарсан юмыг төр хувийн хвшлийн түншлэлийнхаа асуудлаар хувийн сургууль дээр батлагдсан. Тэр дотор шинэ Монгол сургууль дээр ингээ батлагдсан энэ юуг авъя гэдэг. Тэгээ энд бол сургууль сайн дураараа орж байгаа. Би танд сайн дураараа гэдгийг батлаад хэлсэн. Сайн дураараа орно гэдгийг өөрснөө хүсэлт гаргана. Тэгэхээр ингэдэг. Google форумаар ингээ зарлал явуулдаг. Нийслэлийн боловсролын газар, аймагуд, орон нутгийн боловсрол соёлын газраар дамжуулаад зарлалаа явуулдаг юм байна. Google форумоор орж ирээд за шинэ Монгол сургууль анхны 8-ыг ярьж байна би. Ийм тэргуун туршлага одоо та бүхэнтэй хуваалцах гэж байна нээлттэй. Энд оролцохыг хүсэж байгаа сургууль байна. 117 сургуулиас ирээд 8-нд орсон. За дараа нь тэр 8-нд орсны дараа маш олон сургуулиас ахаа хүсэлт ирсэн учраас дараагийн 60-ыг шалгаруулахад 191 сургуулиас ирсэн. 191 сургуулиас бид нар 2 шаттайгаар 120 болгож нөгөө анкетын үзэж шалгаруулаад 120 дээр ам ярилцлага сургууль болгонтой хийгээд 60-ыг гаргаж ирж байна. Тэгээ тэрний дараа ахаа 3 дахь үе шатаа явуулаач гэдэг 300 гаруй сургуулиас хүсэлт ирсэн юм байна. За тэгэхээр орон даяар явуулыг бүр нээлттэй ахад Google форумоор л авчдаг. Тэгээ тэр асуултанд хэрхэн хариулж байна. Өөрөөр хэлбэл үнэхээр энэ сургууль өөрчлөгдөхийг хүсээд байна уу гэдэг. За би танаас маргаан дагуулад байгаа болохоор асуудлын ингээд тэр санхүүтэй холбоотой маргаантай холбоотой сэдвийг л асуугаад байна. Гэтэл яг тэр менежментийн сайжруулах гэхээр ямар эсэмийг яаж өөрчлөөд ямар үр дүн төрөд байгаа. Та энийг нэг хүмүүс нэг ойлгохоор товчхон энгийн тайлбарлаад. Тэгье. Тэгэхээр ерөөсөө менежмент гэдэг чинь одоо монголоор хэлэх юм зохион байгуулалт гэсэн. Удирдлага зохион байгуулалт. Удирдлага зохион байгуулалт. Одоо энийг л хэр сайн хийж чадах вэ гэдгээс эхэлж байгаа. За би энэ сургууль болгон дээр очингууд сургууль болгон өөрийнхөө хаана очих гээд байгаа гэдэг алсын хараа эрхэм зорилгоо гаргаж байгаа. Энийг хамтдаа багш нартайгаа суугаад энийг зүгээр дээрээс ирсэн бичиг баримтыг давчлаа гаргацдаг биш зүйлээс эхэлж байгаа. Нөгөө талаас манай энэ төсөл хамгийн эхлээд танаа сургууль яг ямар байдалтай байгаа юм бэ? Потенциал хүчин чадал чи ямар вэ? Сурлагын чи амжилт ямар байгаа юм? Сурагч чи ямар байгаа юм гэдгийг гаргаад хүрэх зорилгыг өөрсдөр нь гаргачаар за энэ дээр PDC гэдэг циклээд гэж план do check action буюу юу төлөвлөөд юунд хүрэхийг гэдэг нь тодорхой болж ирж байгаа байхгүй. Тэгээд сургууль болгоныг сарын ажлаад яг төлөвлөх арга зүй зааж байгаа юм. Тогтмол ажлын төлөвлөгөө яахыг уг нь хийдэг л гэж байгаа юм л да. Гэхдээ бидний аргачлал чинь өшөө нарийн хугацаатай гүйцэтгэлийн үр дүнг нь яаж тооцох юм гэдэг төлөвлөлтийг хийж өгч байгаа юм. За тэгээд цаашгаа явахдаа ямар юугаар явах вэ гэхээр нэг юм 8 жишээлбэл энэ манай брошюр л да. Энэ дээр одоо шинэ Монгол сургуулийн менежментийн одоо 8 брэнд буюу энийг төрийн ямар ч сургууль хийж болохоор сургуулийн соёл төлөвшөл. Сургууль болгоо эерэг соёлтой болчихоо. Мэдлж хүндлэхээс эхлээд цаг барьдгаас эхлээд эзэн сэтгэлгээтэй болохоос эхлээд энэ зөв нийл зогсож байгаа мэдлээд идэг болсон. Тэгсэн тийм. Тэгээд энэ 750-ийн шугам гэж нь хоцрохгүй. Тэгэхээр манай төсөл хамрагдсан сургуулийн бүгдөө ерөөс ямар ч хоцрогчгүй болцсон л гэж. Энэ чинь том үр дүн байж байгаа. За дараа нь багш нарын багт нэгтгэх нь 120 багштай том сургууль байлаа. 120-ийн дунд юм яриад байвал ерөөсө болохгүй. Тэр чинь зөвхөн 7 дугаар ангид ордог 9 багш. Хичээл заадаг, анги даадаг багш нарыг нийлүүлэл тэр 9 багш тэр 7 дугаар ангийн 150 хүүхдийн асуудлыг нийлж шийдээ. Сурлагын хоцрогдлгүй байлгын, өмнө жил төлөвшлийн доголдолгүй байлгын, эрүүл мэндийн асуудалгүй байлгын бүх хүүхэд зөв соёлоо энийг хэвшүүлж сурыг гээд тэгээд тэр нэг 9 багшийг нэг багт нэгтгэхэд 7 дугаар ангийн 150 хүүхдийг харьцаа гэдэг шиг 1-ээс 12 дугаар анги бүх ангид хийчихээр ерөөс зэгцтэй болчихно. Нөгөө далаад хөлөө олохгүй байх гэхгүйгээр ерөөсөө яг хариуцсан үе үеийнхаа хүүхдүүдийг багш нар багт нэгтэж хийж байгаа. Дараагийн нэг юм нь зүрх сэтгэлийн боловсрол. Манай Монгол улсад
ялангуяа төрийн сургуулиуд нэг анги танхим хүрэлцээг шууд хичээлээ загалах гаргачихад байгаа юм. Өнөөдөр бид нар зөв төлөвшил хандлагатай хүмүүсийг гаргах хэрэгтэй. Энийг яаж цаг гаргаж хийдгийг, хичээлээс гадуурх цагийг яаж ашигладгийг зүрх сэтгэлгүй болохоор хүүхдүүд нэг гадуурхаад өө тэгэлгүй яах. Одоо манай жил одоо ёс суртахууны дөрөөтл гэдэг юм бол хамгийн их орчод байна шүү. Тэгээ ерөөсөө энэ цаг гаргахгүй байгаа. Тэгвэл энэ цагийг энэ төрийн сургуулиуд яаж гаргаж ирэх вэ? Хувийн сургууль дээр ингэж хийдий одоо манай нэг 2 дугаар шатанд орсон сургуулиуд маань ментор болоод эднэртээ 120 доо одоо энийг маш сайхан зааж байгаа. Бүр гайхаад энд бол маш сайхан өөрчлөлтүүд гарцсан байж байна. За дараа нь ажлын байран дээр багшийг хөгжүүлээ. Багш чи өөрөө ерөөсөл нэг жилийн 5 жилийн сургалтанд явах ш өдөр тутам хөгжиж явах хэрэгтэй. Ялангуяа ахмад туршлагатай багшаасаа залуу багш нарыг суралцж явах хэрэгтэй. Энийг яаж хийдгийг гэдэг аргачлалыг хэлээд багш болгон сургууль дээр их салангад ажил. Миний хичээл, таны хичээл. Та бүхэн хин нь яаж зааж байгаа хамаагүй ш. Тэгэл ингээд явдаг хүмүүс тусдаа юмыг нийлүүлж авчираад та хоёр хамтдаа хөгжөө. Хоёр физикийн багш гэдэг чинь. Би таныг нуршуулахгүй тулд эндээс хараад шалгалт зохион байгуулах үнэлгээ, төгсөгчдийн эрхэх холбоо, эцэг олон нийтийн хамтын ажиллагаа, хичээлээс гадуур үйл ажиллагаа 4. Бүгдийн деталь яхаа байли. За гэтэл миний нэг анзаарсан юм байла. За бид нар нөгөө нэг заах аргыгаа ингээд сайжруулахыгаа суралцагчдын оноог хэрхэн сайжирж гин, хичээлдэх хүүхдүүд сайжирж гин гэд нэг тоогоорч болтгоо хэмжээд нэг бодит үрдэнд хүрээд нь штэ. Таны эн чи одоо нөгөө бид нар нөгөө юу шиг нэг ярьдаг штэ зөөлөн хүчний бодлого гэдэг шиг нэг юм харахаар ингээд хэмжигдэж болохгүй ингээд оноо тавиад сурлах шиг ингээд хэмжиж болохгүй байгаа юмыг үр дүнд та хүрээд нэг ярьж штэ. Үр дүнгийн та яаж хэмжээд байгаа вэ? За ингээд яг энэ менежментэнд ороод ирэхээр таны нөгөө үр дүнгийн үнэлээд байгаа гүйцэтгэлийн үнэлгээ гэж байж шээ. Хүүхдүүдийн шалгалт аваад багшийн юмнуудыг авч байгаа олимпиад эзэлж байгаа байр нь энэ нь бол эрс дэвшилж байгаа. Тий. За тэгвэл ингээд сайн менежментийн тэр таны хэлээд байгаа нэг хэдэн 8 зүйл залт харагдах шиг болсон. Эднэрийг ингээд сайжруулад ахаар заах оргоор л дагаад сайжирч ийн гэсэн үг. Тэгэлгүй яг багш ажлын байраар хөгжих. Тэр эцсийн үр дүн гүйцэтгэлээр л гараад ирчихэж байгаа. Тэгээ хамгийн гол нь энэ сургуулиудаас нь өөрсдөөс нь асуучмаар байгаа юм. Би одоо энд ингээд бүх сургуулийнхаа яваг гарч байгаа сэтгүүлчдэд бас өгөөд байгаа юм л да. 2 дугаар үе шатанд орсон Архангай аймгийн 3 сургууль, Булганы 2 сургуульч гэдэг юм. Ингээд бүх сургууль нь нэр нь энд байж байгаа утастайгаа. Тэгээд энэ 120 сургууль нь энд байж байгаа. За одоо энэ хүмүүс энэ төсөлд хамрагдаад сэтгэл хангалуун байна уу, ямар үр дүн гарч ийн гэдэг энэ сургуулиуд ярина. Энэ сургуулиуд багш нар нэг зүг гараад багш нар нь хамтдаа хөгжөөд багш нар нь хүүхдийнхээ асуудлыг яриад ингээд ирэхээр маш сайхан цэг цороод ирэхээр ерөөсө үр дүн чинь нэг сургалтын чанарт нь маш сайн нөлөөлөд ирж байгаа. Сургалтын чанар л дээшилж байна. Энийг одоо тэгээ заавал ингээл төрийн өмчийн сургуулиуд хүсэлт гаргаад ингээд ахгүй бүр албачуулаа шинэ Монгол сургуулийн одоо реформын бичиг баримт юм үзэл санаа зарчим болгоод боловсролын яам заавал хүсэлт гаргуулахгүй заавал 10 сая төгрөг те ингээд нэг юм төрөүний нэг системийг хол яриад байна шүү дээ. Тэгэхгүйгээр нийт манай боловсролын яам өөрөө нэг бодлого болоо хэрэгжүүлж болдгоо мó. За тэгэж бас болно. Ер нь бол энэ та чи энэ Гамбайр гэдэг Наранбаяр гэдэг сайтаа бас их танаа сургуулийн бас өөрөө танаа системийн юм шүү дээ. Боловсролын сайдлалц. Тэгэхээр л хүмүүс ингээд энэ ийм л хардталтай ерөөсөө Монголын нийгэмд байна. Улс төр би ингэж бодоод байхгүй юу. Зүгээр ингээд одоо та өөрөө төрийн түвшин болсон, улсын хурлын гишүүн болсон. Миний сургуулийн манай сургуулийн имийг хүмүүсийн хүсэлтийг харгалзаж хийхгүйгээр нөгөө төсөн мөнгөн дээрээ ч хэрсэн хардуулаад байгаа юм чинь. Бүр боловсролын системийн албан ёсны бодлого зарчим байр суурь болгоод бүх сургуулиудад 300 байна уу 1000 сургуулийн нь бүгдэнд нь хэрэгжүүлж болохгүй юу? Тэгээ бүгдэнд нь хэрэгжүүлэхийг хүсэж байгаа. За тэгээд тэр нэг дор бүгдэнд нь хэрэгжүүлэх хэлж юм яриад нь шүү дээ та. Тэгэхээр энийг ингээд нэг онлайн тавьчих болно. Онлайн сургалтын бол гэж хүмүүс суугаад байгаа юм. За онлайн нэг тийм сургалт байгаа шүү гэдэг. Энийг хинч үзэхгүй. Яг үндэ хэлбэмд өөрчлөгдөж суугаад манай энэ яаж хийдгийг бол энэ 60 сургууль гэдэг шүү дээ 20 туваагдаад 3 анги гаргаж байгаа. 20 сургуулийг нэг анги болгож байгаа. Тэгээд тэнд багш нь орж ирээд за өнөөдрийн хичээл орох гэж байна. Эрс бүртгэн. Арангаан чулууц сумынхан байна уу? Байна. Захирал нь байна уу? Менежер нь байна уу? Нийгмийн ажилтны 10 минутын өмнө орж ир бүгдийг суулгаад нэг дэлгэцний ард суулгана. Сургууль бүрээр нь 20 дэлгэц гарч ирэх нь шүү дээ. Тэгээ энэ платформд ингэ суулгаад за өнөөдрийн хичээл бол энэ. За сайн бичиж аваараа. Тэгэхээр ингээргээд яг хичээл зааж байгаа юм шиг. За тэгвэл ингэх юм байна. Би ингэж ойлголоо зөв. Төр хүчээр тулгаж менежмент хийх биш. Хөшүүргээр тийм үү?
Тийм өөрсдөө нь хүсэл сонирхлоор өөрчлөгдөе гэдэг дээр өөрчлөх бодлого юм байна. Тий, тэгээд хажууд нь нэг сургууль өөрчлөгдөөд ирэхэд бус сургууль нь бүрс манайхыг аваач гэдэг ингээд ирж байгаа. Хүсэлт гарахгүй байгаа сургуулиуд яагаад хүсэлт гарахгүй? Гэхдээ хүсэлт гарахгүй нь хүсэх цаг нь ирээгүй л байна. Тий, тэгээд одоо тэгэхээр хүсэлт гаргаж байгаа сургууль маш их бий. Би одоо энийг ингээд гаргаад одоо ярилцлагын дараа шинэ Монгол сургуулийн интер явна орон даяар зарлахад бүр үлдсэн бүх сургуулиас нэлээ олон 300-400 сургууль ирнэ. Гэхдээ би бол одоо нэг энэ үр дүнгээ хийж байгаа бол багш ч гэсэндээ хавтгаад нь би онлайнаар хичээлээ заацсан. Миний презентацийн гоё хичээл юу цахим тавьцаа. Одоо манай хүүхдүүд онц сурж байгаа гэж хэлэхгүй шүү. Манай энэ чи 32 7 хоног ороод байна гэж. 32 7 хоногт нэг даалгавар, нэг сэдв үзээд даалгавар өгнө. Даалгавар өгөөд дараагийн 7 хоногийн яг 2 дахь өдрийн хичээлээр даалгаврыг шалгана. Ерөөсөө нэг багшийн арга барилаар ажиллаж. Хүн хүнийг сурахыг гэвэл яг ингэж тулж ажиллах. Энэ 32 7 хоногийн дөршид нэг 7 хоног нэг орохдоо 3 цаг 40 минутаар 3 цаг. Тэнийг хөвшүүлээд нотгшуулаад үлдээж байгаа. Тэгээд даалгавраа хийгээгүй нь араас нь яагаад даалгавраа өгсөнгүй вэ гэж нэгж байгаа. За даалгавраа өгөөд 20 сургуулиас 15 даалгавраа өгсөн байна. Тэр 15 өгсөн дотроос 2-ыг сонгож аваа яриул дуршлага юм. Тэгэхээр тэр 2-ын яриа нөгөөдүүлдэ яаж тусна гэж бодож байна. Энэ бол гайхалтай. Ингэжээжд бид нар тэр сургуулиудыг бодтоор өөрчлөхийг явж байна. Түүнээс өөрчлөлтийн ийм ингээд захим тавьцаа. Одоо захим тавьцыг хичээл дүүрээ. Тэгэл тулгаад болохгүй байна. Тулгаад ч гэж одоо тэгэл ирц мэрц бүртгэл энэ хариуцлага тооцож ингэж явах. Хүүхдийг ерөөсөө бид нар чинь сайн сургадаг багш яадаг гэж гэрийн даалгавраа шалгаад юмаа хэлхийн араас нь л явж иж хүүхдийг сургаж байгаа. Тэрэн шиг бид нар 20-20-оор нь яваад одоо 120 сургуулийг 6 анги болгоцсон. Одоо энийг бүсчилж оруулсан. Ерөөсө бид нар чинь нэг сургууль одоо би танд нэг зардал дээр нэг юм хэлчихье. Саяны ингээд 36 7 хоног 3 цагаар заасан хичээл. За тэгээд тэр даалгавар өгчөөд тэр 7 хоногт нөгөө сургуулиас 2-оос 3 цаг сургууль болгоноос асууж байгаа юм бид нар. Тэгээд нэг сургууль зарцуулж байгаа цагийг хэлж байгаа шээ. Тэгээд дараа нь бид нар өөрсдөө очиж зөвлөгөө өгнө. 2 удаа очиж сургууль дээр нь жилдээ. Тэгээд тэднийг нэг удаа хүлээж авна. Та нар бодит байдлыг ингээд сургууль үзгээд. Тэгээд энэ бүгдийг ингээд 188-аас 190 цаг зарцуулж байгаа. 190 цаг зарцуулаад томилтын зардал, бензин тос, буудлын мөнгөө бүгдийг гаргаад жилийн 10 сая төгрөг юм багш. Энийг мушгин гуйлаад одоо тэрбум 200-ийн төсөл гэж яриад байгаа. Нэг сургуулиас тэрбум 200 аваад авсан. Гайхсаа одоо манай боловсролын та ойлгож байна уу? Одоо миний тайлбарыг. Гэхдээ би бас тухайн үед ингээд хараад яасан сонин зардал нэг юм евро их өгсөн юм бэ л гэж. Энэ зардлыг их гэж байгаа бол энэ бага зардал. За би танд энийг яагаад бага юм бэ гэвэл шинэ Монгол сургуулийг та сайн юм уу? Яагаад энэ авах хэрэгтэй ингэдэж шүү. Тэгэхээр энэ шинэ Монгол сургуулийн хөтлөөр менежментийг бүр 20 онд шүү. 20 онд оюуны өмчийн газар 3.2 тэрбумаар үнэлсэн. Хэрвээ шинэ Монгол сургуулийн менежментээс суралцааг бол 3.2 тэрбум төгрөг төлж суралцах хэрэгтэй юм байна. Би энийг ямар ч энэ 3.2 тэр патентийн би хувийн сургуульд өгөөгүй шүү. Хувийн сургууль шинэ Монгол гэдэг нэрийг авахын тулд 3.2-ыг юм уу одоо энийг оруулаач гэхэд надаас хилдэг сургууль зөндөө би. Одоо сургуулаа нэмж оруулаач гэхэд телевизүүд ихэд онцгой хэрэгтэй контент худалдаж хахад хамгийн үнэтэй л гэдэг. Тийм шүү дээ. Тэр шиг тэгээ би энийг үнэгүй өгж байгаа юм аа. 3.2 тэрбум төгрөгийн юмыг би үнэгүй энэ Монголын бүх сургууль төргийгээ явж байгаа хүн. Гэхдээ энийг хийдэг тэр нэг багш нар байна. Тэр платформ байж гэн тэгээ өрөө дасгалгаа энэ төр ингээд нөгөө түрээслэх өрөө мөрөө ингээд ороод үйл ажиллагааны зардал нь нэг сургуулиас 10 сая төгрөг. Энэ хүрхтэйг үгүй юм мөнгө болно. Энийг ингээ бөөг ингээ санхүүгийнхэнд бичиг баримтууд энэ төр нь би юун зарцуулдгийг ингээ гаргах юм бол бүгдээрээ гараад. Тавчгаа асууя. За одоогийн байдлаар 120 гэсэн үг. Цаг тусах гэдэг. 120 сургуульд хэрэгжиж байгаа юм. Хизээ энэ Монгол орон даяар бүгдөө хэрэгжих ямар хугацаа хэрэгтэй вэ? За яг үнэ. Би ингэдэг нийтэд нь зацхгүй яг 20-20-оор нь байлгаж байгаа сургадаг хүн гэж байна. Тэгэхээр би 20-20-оор нь ингээ ангиа үүсгээд ингээ яваад 704 сургууль байгаа юм. Эннээс би 188-ыг би одоо хамруулчлаа. Тэгэхээр цааталт нийтүүлж чинь ингээ 500 сургууль хэлтэж байна. 400 эдний сургууль. Энийг би өөрийгөө 28 он хүртэл байх гишүүн гэж бодож байгаа. Тэгэхээр энэ хооронд хугацаанд би энэ байж байгаа хугацаанд бас далаацтайгаар хийя гэж бодоод эрэгчид би 180 сургуулийг хамруулъя гэж бодож байгаа. Тэгэхээр 180 сургуулийг хамруулъя гээл одоо надыг манай их хурлын гишүүд дотроо гуйж байна. Манай баруун бүсийг хамруулаараа тэр байтга манай Уус аймгийн Хяргас сумыг л наач оруулмаар байна гэдэг гишүүд. Маш олон гишүүн болсон зорилго юм уу? Тэгээ би одоо намайг гишүүн болгосон маань энэ төсөл шүү бас. Энэ төсөл үр дүнтэй байгаа учраас жагсаалтад би өргөдөж орсон. Би бол ерөөсөө өөрөө гишүүн болох хэвчээ ямар сонирхолгүйгээр би намайг хэлэхэд нь үгүй ээ. Би бол гишүүн болохгүй.
би сайхан багш хүн. Би одоо гишүүн болоод өнөөдөр ингээ муулуулаад тий шуналтаагаар дуудуулаад тийм ингээд төсөв мөн гэж байгаа юм шиг яригдаа явж штэ. Нойр нь галуудар хогш гэдэг нэрэндээ би дуртай. А гэхдээ өнөөдөр боловсролын салбарыг та орж ирж мэддэг хүн хэлэхгүй бол тэн чинь мэддэггүй хүмүүс амраад байна гэх. Ерөөсөө ингээд боловсролын салбар чинь юм хийхэд эсэргүүцээд байгаа хүмүүс. Их хурлын гишүүд дотроос өөртөө гарч ирээд би гайхаад байгаа. Нэр бүхий гишүүд. Тий, тэгээд би гайхаад байгаа байхгүй. Энэ хамтраад асууж ирээд ингээд яагаад болохгүй байгаа. Би хэдэн гишүүдэд ярьсан. Би одоо удахгүй ирсэн байгаа учраас би эх 7 хоног цаг авч хагаад гишүүдэд энийг танилцуулж ярина. Үнэхээр энэ 10 сая төгрөгийн юм байна уу? Энэ ямар үнэтэй ингээд гадаадд хийх юм бол энэ 10-20 мянган доллараар хийдэг төсөл 10 сая төгрөг чинь 3,000 хүрэхгүй долларын ийм л байдлаар хийж байгаа. Энд зардал хэрэгтэй. Тийм ийм л зүйлийг л. За баярлалаа. Манай үзэгчид бас тодорхой зүйлсийг ойлгосон баг гэж найдаж байна. За ингээд таны ажил амжилт хүсье. Баярлалаа. Ярьцлага өндөрлөө. Тий. Эрхэм үзэгчтэй ярилцсан хөтөлбөр өнөөдөр 3 зочинтой цаг үеийн асуудлаар ярилцлаа. Анхаарал хандуулан үзсэн та бүхэнд баярлалаа.